Guys. Би нар туршилт явах гэж байгаа. Тэгээд би тэгээд одоо эмнэлэг рүү очиж эмчилгээ өгөх гээд одоо явж байна. 931 дугаараар лавлна. Би та хэдэд одоо харуулъя. Ерөнхий хорооноос хүргэж байна. Камер ягаа ийм муу. Аа, одоо л Монгол улс 1992 оны анх удаа дэлхийд орон нутгийн өөрийн удирдсан байгууллагыг орон нутгийн түвшинд чөлөөт сонгуулиар зохион байгуулж нутгийн эрх барих нөхцөл боломжийг Камер ягаа ийм муухай онцгүй байна. Иргэдийн төлөөлөлтийн хурлыг сонгон байгуулсан. Харин төв зам юм уу? Түвшинд бүрэн эрхээ хэрэгжүүлж байгааг хэлдэг. Сонгуулийг Монгол улсын үндсэн хуульд заасан Гүлэгтэй явж байгаа би. заасан. Энэ нь иргэд аймаг, нийслэл, дүүргийн иргэдийн төлөөлөлтийн хурлыг сонгож байгуулахдаа нийтээрээ буюу сонгуулийн эрх бүхий хүн бүр оролцож Сургуулиас илүү аймар за. Яад энэ хэлэх үү? Шууд сонгох явдал. Өөрийн төдийгөө Хэн нэгнээс өөрөө чинь очоо гарах юм бол бас таслаад бийг нь саналаа гаргаж өгөх ба. Ардчилсан чөлөөт сонгуулийн Отгоо инээ байна. Отгоо инээ. Отгоо инээ бүтэхгүй. Отгоо инээ гэдэг манай хамаатан байхгүй юу? Энэ гөлгөн маань миний ялангуяа гутлын мангар дуртай за юу. Ван наш төлөөлөгч тухайн орон нутагт юу төсвөө хэрхэн зарцуулах гэж За, одоо би танд гөлгөн харуулъя. Гөлгөн одоо энэ байна. Энэ миний үүр дээр байна. Ийм хөөрхөн. Үү. Амар муухай ам. Амар муухай. Удахгүй энэ эзэндээ нүг нь бүр аваагүй байхгүй юу? Сонгууль болохыг мэдээгүй. Ойлгоорой. Тэгээ бас нэлээ аймар таргалсан харагдаж байгаа шинжтэй. Үү, дээш харуулъя одоо. Радио 101. Тэнгэр ч гоё шүү. Нар зуршлан аймар гоё юм байлээ. Уян мод руу орж дасгалын Тэгээ би энэ лагерийнхаа хөрш айл Намуундар гэдэг найзтайгаа бас яана. Тэгээ 7 хоног явна. Та нэрээ лайкаа дараад өгөөч. Хэлээд байх чи аймар бага. Лайк 2000-аас бараг 2000-аас аймар цөөхөн лайк ирж байлээ. Бараг 30-аад лайк. Тэгээ бас subscribe ба тийм дарахгүй юм байлээ. Тэгээ subscribe сайн.